Сайн байцгаана уу? Профайлынхаа хэлийг хэрхэн солих талаар хичээлээ та бүхэнд хүргэж байна. За, миний сүүлийн үед ажигласан байх дандаа шинэ Facebook-ийн шинэ layout хувилбар дээр тохиргоонуудын хичээлүүд яваад байгаа. За, хуучин хувилбар дээрх тохиргооны хичээлүүд бол миний Facebook маркетингийн хичээл дээр байж байгаа. За, тэгээд тухайн хүнийхээ профайл руу орно. За, профайл руу нэвтэрч ороод баруун дээд талын өнцгөнд байгаа энэ доошоо задрах суман дээр дарна. За, энэ сумны тохиргоо ба нууцлал гэсэн хэсэг дээр нь дараад, за, монгол хэлийг англи хэл болгох гэж байна. За, тэгээд settings дээр нь дараад, за, тэгээд дарангуут нь та бүхний зүүн дээд талд хэсэгт нь тохиргоо гэдэг бичиг гараад ирнэ. За, энэ тохиргооны энэ хэсэг дээр language and region гэж байгаа. За, энэ language дээр нь дараад Монгол гэж байна. За, Монголыг засаад, за, англи хэл бол англиар болгож болно. А монгол хэл бол монголоор болгож болно. За, өөрчлөлтийг хадгална. За, ингэсний дараа тухайн профайлын маань хэлний сонголт нь англи хэл дээр болж өөрчлөгдлөө. За, та бүхэндээ профайлын хэлийг солих товчхон хичээлээ хүргэлээ. Анхаарал хандуулсанд баярлалаа.